Жохлиг шудрагаар шуурхаоройтой оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Орем төргийн оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Гэрэлтүүлэхийн ажлыг чанаргүй гүйцэтгэсэн компаниудад сар шинийн баярын өмнө чанаргүй гүйцэтгэсэн ажлаа засварлах хугацаат албан шаардлагыг хүргүүлсэн байна. Одоогийн байдлаар их залуу баг болон говьл багт гэрэлтүүлэхийн ажил хийсэн компаниудад хугацаат албан даалгавруудыг хүргүүлээд байна. 2015 онд Инерц компани цагаан чулууд, говьл багт PCF компани гэрэлтүүлэхийн ажлыг гүйцэтгэжээ. Амгийн хэмжээнд нийтдээ 8000 гаруй гэрэлтүүлэг байдаг. Гэрэлтүүлэхийн ансалтын төвшин эвдрэл гэмтлийг тодорхойлох үзлэг тооллогын ажлаар 600 гаруй гэрэл асгүй байгааг тогтоосон. За үүнээс нийт асгүй байгаа гэрэлтүүлэхийн 50 гаруй хувийг дээрх хоёр компани гүйцэтгэсэн ажил эзэлж байна гэдгийг хэллээ. MS Inerts PCF компанид асгүй байгаа гэрэлтүүлгүүдийг засварлах албан шаардлагыг хотын захирчийн албанаас өгсөн байна. За тэгэхээр манай энэ орон нутгад хийсэн гэрэлтүүлэг ажилласан компаниудаас цөөхөн хэдэн компаниуд ялангуяа хотоос ирсэн хотоос ирж энэ ажлыг хийдсэн компаниуд байгаа маа. Тухайлбал энэ Инерц компани, за PCF гэж ийм хоёр компани байгаа. Ингээд 600 гаруй гэрэл байгаа. Энийн үндсэндээ тэр сая хоёр нэрлэдэг компани бол нэг 50% нэзэлж авсан шээ нэ. За бусад компаниуд бол ерөнхийдөө бид нар бүгдэнд нь одоо албан бичиг албан шаардлагыг хүргүүлсэн байгаа. Тухайн хаягаар нь. Тэгээ энэ компаниуд бол цагаан сарын өмнө энэ бас гэрэлтүүлгийн ажлаа бас зарим компаниуд бол хийгээд явж байгаа. Манайтаас хамтраад энэ төр явж байгаа. А зарим компаниуд нь мэдгэл хөргүүлсэн байгаа. Тэгээ эдгээр бол одоо бас ихэнх гомдлын гомдлолууд энэ эдгээр компаниудаас бас болоод байгаа юм л да. Тэгээ зарим нь бол хийгээд явж байгаа гэж байна. За бас нөгөө нэг хүндрэлтэй асуудал нь юу байна гэхээр энэ бас газрын хөрсний эдрэлээс болоод кабел шугам гэнтэх ялангуяа төв шугам юм. Тэгэхээр кабел шугамч нь газрын дор бологдсон байгаа кабел чинь одоо хөрсөнд хөлдөөд тэгээд зочрсоор хөөцөргүйж болоод кабел шугам тасархын тэрнээс болж одоо нэг кабел тасарх чинь тэр годмын одоо нэгэн хэдэн гэрэл асахгүй байх тийм ээ тийм ээ. За босод бол энэ нөхөлтэй ажлуудыг бол энэ бүх компаниуд бол бас өөр өөр хаан зүгээс хийгээд явж байгаа тийм байна. Энэ мэдчилэн орон нутагт хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлыг чанаргүй гүйцэтгэсэн аж ахуйн нэгжүүдтэй цаашид хамтран ажиллахгүй байх, хар жагсаалтад оруулах хүртэл арга хэмжээг авч ажиллах бодлогыг орон нутгаас баримталж байна. Нэмж мэдээлэхэд Эрдэнэ тус компаниас гэрэлтүүлгийн цагийн хуваарийг 14 хоног тутамд өөрчлөлт тохируулж байгаа бөгөөд өнөөгийн байдлаар гэрэлтүүлгийг оройн 18 цаг 30 минутаас асааж, шөнийн 1 цаг 30 минутанд унтрааж, гэр хорооллын гэрлүүдийг өглөөний 5 цагаас асааж байгаа бол төв замын гэрлүүдийг өглөө 8 цагт унтрааж байгаа юм байна. Түүнчлэн Эрдэнэ тус компаниас сар шинийн баярыг өгтөж гэрэлтүүлэг арга хэмжээг зохион байгуулж, үзлэх шалгалтыг хийж байна. Өнөөдөр стандарт хэмжилтэн хэлцээс Эрдэнэ хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг томоохон худалдааны төвүүдэд за хэмжих хэрэгслийн ашиглалт баталгаажуулалт болон хяналтын одоо жингүүдэд шалгалтыг зохион байгуулсан байна. Сар шинийн баяр ойртой ирсэнтэй холбоотойгоор иргэдийн сэтгэл ханамжтай байдлыг хангах ажиллахын тулд аймгийн стандарт хэмжилтэн хэлцээс 2017 оны эхний ээлжийн хэмжих хэрэгслийн хяналт шалгалтыг зохион явуулж байна. Уг шалгалтыг өнөөдрөөс буюу 2-р сарын 7-ноос 2-р сарын 22-ны өдрүүдэд Эрдэнэ хотын хэмжээнд хэмжих хэрэгслэр үйлчлэгээ үзүүлдэг худалдааны төвүүд 300 хүнсний дэлгүүрүүдэд хийхээр болсон бөгөөд батлагдсан графикт маршрутаар зохион явуулахыг албаны хүн хэлж байна. Манай байгууллагаас ингээд бүр батлагдтаад 1-р үйлрэлт энэ цагаан сарын өмнө томоохон хүнсний зах худалдааны төвүүд болон бүх хяналт жин хэмжүүр хэрэгжилж байгаа бүх дэлгүүрүүд тэр газруудыг бүгдийг нийгэмсэн хамарж шалгалт явуулж байгаа. Бид нар энэ худалдагч нарын бол бүгднийх нь жинг баталгаажуулсан байгаа. А тэгээд дээрээс нь давхар хяналт гэдэг ингээд хяналтын жин гэдэг бүх төвүүдд ингээд байрлуулсан. Жилд 2 удаа хэмжүүр энэ жингүүдийг шалгаж баталгаажуулдаг. Тий. Энэ одоо жишээ нь нэг сард сая 26-нд орсон 17 оны 7 сард дуусна 6 сарын хугацаатай. Тий. Нэгдүгээр энэ захын одоо энэ байцагснэр гэж байдаг тийм ээ.
тэгвэл эрүүл ахуйч юм энэ захаа хариуцдаг тэр хүмүүс нь тэр шалгалтынхаа төршил төгтлийг гаргаад өөрсдийн дотоодын хяналт гэдгээрээ энэ хүмүүстэй лангуу мангууныхаа хариуцлагыг ч юм уу тийм ээ тэрийг яана болохгүй тохиолдолд мэрэгжлийн хяналтын албаны улсын байцаагч тандна. За нэр хэмжээд үзчихгээл үзчихнэ. А яг энэ байдаг учраас тогтмол байгаад энэ зөрөөг бол нэг хайхтар үзээд ахгүй. Ерөнхийдөө л хүмүүс өөрснийхөө юу гар штт. Өөрсний хэрэглэгч хаан гэдэг утгаараа заавал үсэх ёстой хэрэглэгч ийм юу байх ёстой хяналтын жин чи хаа байгаа юм гэдэг бол манайх бол тогтмол ажилдаг. Тогтмол өөрснөө солиод эн чинь нөгөө баталгаач жин учраас баталгаагийн дан хийлэг чинь яг жилд 2 удаа хийчих нь эн чинь хэдэн сар дуусах үед тэрвэр энэ хяналтын хүн ирээд өөрснөө хийчих. Ийм л энэ дөө. Сар шинийн баярын өмнөх жин хэмжүүрүүдийг хамруулж шалгаж баталгаажуулж буй нь иргэдэд сэтгэл ханамжтай чирэгдэлгүй үйлчлэгийг хүргэж нөгөө талаараа худалдаа эрхлэгчдийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэн ашиглахад оршиж байгаа юм а. Жин хэмжих хэрэгслийг 6 сард нэг удаа жилдээ 2 удаа шалгаж баталгаажуулдаг байна. Харин стандарт шаардлагад нийцэхгүй жин хэмжүүр ашиглаж байгаа нь тогтоогдвол тухайн байгууллагууд дотоод хяналтаараа зохицуулах буюу мэрэгжил хяналтын байгууллагын улсын байцаагчаар шалгуулан зохих дүрм журмаар шийдвэрлэдэг тухай стандарт хэмжилцүүлсэн төвөөс мэдээлсэн. Үзэгч таны иргэн таны ирүүлдэг санал хүсэлтэнд тулгуурлан зарим мэдээллийг тодруулан өргөдөглөө. За ингээд иргэдийн энэ төрөлд ирсэн зарим саналын дагуу хүлэг худалдааны төвийг өнөөдөр зориу очлоо. Хүлэг худалдааны төвийн гадна талбай, такси зогсоол, ачаалл ихтэй, дээр нь эмх замраагүй байдлаас үүдэж худалдаа авалт хийхэд иргэдэд маш хүндрэлтэй байдаг талаар ирүүлсэн. Баярын өдрүүдэд гадна талбайд худалдаа эрхлэгчид олноор зогсдог, хаанаас зохион байгуулалтаа хяналт тавьдаг талаар иргэдээс ирсэн санал нь тулгуурлан дараа тодруулга мэдээллийг бэлтгэлээ. Үзэгчдийн мэдээллийн хөтөлбөр иргэдийн энэ төр нэвтрүүлэх өнгөрөх 7 өнөخت ирсэн саналын дагуу мэдээллийг бэлтгэж байна. За өнгөрөх 7 өнгийн дугаад 2 чи иргэн бас хүлэг хүнсний захын одоо гадны орчин замун такси зогсоол бас эмх замраагүй байдгаа орох гарах гарц бас их хүндрэлтэй. Мөн баяр ёслол төхөөд ирэнгүүт ачаал үүсдэг гадны талбайд одоо худалдаа эрхлэгчид бас ихээр одоо нэмэгддэгэ. Энэ дээр юу н ямар зохицуулалт тавьдаг хаанаас хяналтыг тавьдаг юм бэ гэдэг дээр бол сал хүслийг иргэд илэрхийлсэн байгаа. За бид хүлэг захын одоо хариуцсан одоо хүнээс одоо тодруулга мэдээллийг авахд бол такси зогсоол бол нийтийн эзэмшлийн зогсоол үн дээр бол сүтэ адаг компани одоо такси үйлчлэгийн эрхлэгчид зогсдгоо бидэнд хамааралгүй. За харин худалдаа эрхлэгчдийн тухайд бол энэ жилийн тухайд ямар зохион байгуулалтыг хийх нь гадна талбайд одоо худалдаа 8 эрхлэх одоо талбай гарах уу гэдэг зохицуултыг хийж ажилдгаа. За гэхдээ яг хариуцсан хүн нь бол одоогор байхгүй байна гэдэг тайлбарыг өгсөн учраас бид тус одоо захыг хариуцсан дараас бас уцаар бас зарим нэгэн мэдээллийг авах гэж байна. Түнчлэн хүлэг худалдааны төвийн ойр орчимд хит хитэн худалдаа үйлчлэхэн итэвүүд байрлал үйл ажиллагаа явуулдаг учраас автомашин болоод зорчигч урсгалын ачаалал их байдаг гэж байна. Хамгийн сүүлд цах худалдааны төв шинээр үйл ажиллагаагаа эхлүүлсэн бөгөөд одоогийн байдлаар автомашины зогсоол талбайгаа бүрэн гүйцэд шийдвэрлээгүй байгаа нь ачаалал төгжрлийг нэмэгдүүлж байгаа хэмээн хүлэг худалдааны төвийн зохион байгуулагч ярьлаа. За харин альва баяр ёслолын өдрүүдээр тус төвийн урд талбайд худалдаа эрхэлдэг иргэд нь холбогдох мэрэгжлийн байгууллагын зөвшөөрлийг авсны үндсэнд худалдаа эрхэлдэг гэдгийг хэлсэн юм. Иргэдийн дээр нэвтрүүлэгт иргэдээс хүлэг худалдааны төвийн гадны орчин талбайтаа санал хүсэлт ирсэнтэй холбогдуулаад бид тус төвөөс тодорхойлог мэдээллийг авахаар атсан. За тухайн үед бол бидэнд аль боосоор одоо тайлбар мэдээлэл өг одоо хүн байхгүй байна гэж мэдээллийг өгөөд одоо холбогдох хүний утасны дугаарыг өгсөн учраас бид утасаар холбогдож зарим нэгэн мэдээллийг авъя. Тэр хүмүүс гадаа зогсох хүмүүс өөрсдөө замлалтай албанаас энд зогсож байгаа бол тийм юм зарцуулах юм гэсэн юм үстэх хүмүүсээ шинжилгээ өгөөд зөвшөөрлөө аваад ирсэн хүмүүсийг бид нэр яахав те. Тэрнээс биш зүгээр дэсэд хүмүүсийн хүмүүс зогсож одоо зогсож байгаа юм. Баяраас зогсох байхад гэж энэ ухаан захийнхаа нөгөө хүү дахан дөрөхгүй болохоор тийм юм л хэлж байгаа. Тэрнээс биш бид нар зүгээр зохион байгуулалтгүй юм яах вэ? Бүх юм зохион байгуулалт бүх юм маань шалгарах. Ингээд ажиллаж байгаа шүү дээ. Чимэнтэй байж байгаа. Энэ хүмүүс чинь тэр болохоор тийм юм байхгүй. А такси зогсоолыг болохоор танахаас хариуцдаг уу? Хариуцгүй. Такси зогсоолыг зогсоод байгаа бол айдын тас
Аха. 2016 онд татварын шинэ хууль хэрэгжиж эхэлсэн байгаа. Ард иргэд худалдаа авалт бүртээ баримтыг авч баталгаажуулан жилийн эцэст үр дүнгийн 20% хүртэлх урамшууллыг буцааж авах хэлбрээр нөөтийн одоо шинэ хууль тусгагдсан байдаг. За тэгвэл өнгөрсөн жилийн татварын буцаа олголтыг өнгөрөх 7 өдөрт эргүүлэн иргэдэд олгож эхэлсэн байгаа. За тэгвэл иргэдээс хүнсний дэлгүүрүүд болон томоохон худалдааны төвүүдэд нөөтийн баримтыг хевлэж өгөхгүй байна гэсэн санал гомдлууд за сүүлийн өдрүүдэд цөөнгөө ирсэн байна. Үүнтэй холбогдуулан бид татварын хэлтсийг зорж зарим мэдээлэл тодруулга авлаа. Албан татвар төлөгч та худалдаа авалтын баримтаа цуглуулан системд бүртгүүлж төлсөн татврынхаа 20 хүртэлх хувийг буцаан авч суглаанд оролцсоор 1 жилийн үрийг үзээд байна. Харин иргэд татврын буцаан олголтонд өмнөшгүй хинэггүй ханцаар байсан юм. Гэвч өнгөрсөн 7 өнөөс иргэдийн дансанд татврын 20 хүртэлх хувийг шилжүүлж эхэлснээр иргэд баримтаа цуглуулж баримт цэгийн мэнд бүртгүүлэх нь эрчимдсэн байна. За зарим нэг дэлгүүр захууд баримт олохгүй байгаа талаарх гомдлыг манай телевизэд ирүүлсээр байгаа юм а. Жишээ нь иргэдийн эндэр нэвтрүүлгийн өнгөрсөн баасан гарагийн дугаарт хүнсний захын дэргэдэх болор төв ээ баримт хэвлэж өгөхгүй байх гэсэн мэдээллийн дагуу газар дээрх бодит байдалтай танилцсан холбогдох халбын хүнээс тайлбарыг авсан юм а. За оргилцэг мэдээллийн хөтөлбөр иргэдийн эндрийн мөрөөр мэдээг бэлтгэн үргэж байна. За яг одоо бид хүнсний захын хажууд байрлах болор төвд ирсэн байна. За иргэдээс болор төвд ээ баримт хэвлэж өгөхгүй байна гэсэн санал хүсэлтийг бас ирүүлсний дагуу бид холбогдох халбын за мөн энэ болор төвийн захирал отгүй ахтаа одоо уулзаж тодруулахар ирсэн байна. За сайн байна уу та? Сайн сайн байна уу. За энэ иргэдээс бас манай иргэдийн эндэр нэвтрүүлэгт холбогдож одоо болор төв ээ баримт хэвлэж өгөхгүй байна. Энэ одоо ямар учиртай вэ гэсэн тодруулах асуултыг ирүүлж байна л да. Гомдлыг за танах одоо хэрэв гомд энэ ээ баримт хэвлэж өгөөгүй тохиолдолд дараа нь одоо нөхөж олгох юм юу байдгүй уул нь яг газар дээр ирэхэд 2-3 ч хэвлэх машин байна тийм ээ. Одоо яг одоо иргэдэд үйлчлэл байж гэн. Энэ одоо яг ямар зөрчил гарсан юм бол? Нэмээ өртгийн албан татварын шинэ хууль одоо 2016 оны 1 сарын 1-ээс мөрдөж эхэлсэн. Нэгэн засгийн газраас одоо гатлагдаад гарч байгаа хуулийг бол одоо хүмүүс хэрэгжүүлэх ёстой. Одоо Монголын ардтай бол хуулийн дор амьдрал сурах хэрэгтэй. Тэгэхээр энэ хуулийн одоо хэрэгжих хугацаа эхэлсээс хойшоо хамгийн их дэмжиж одоо үйл ажиллагааг дэмжиж явж байгаа компани одоо хувь хүн бизнес фэрд нэг нь бол одоо худалдаа үйлчилгээний болор тай хамт олон гэж бодож явж байгаа. Энэ хуулийн хэрэгжилтэнд хамгийн өндөр ачаар хүртэл өгч хамгийн их анхаарал тавьж ажиллаж байгаа хамт олон бол манай хамт олон гэж би нүүр бардам хэлж чадна уу. Энэ хууль хэрэгжиж эхэлсэн хойшоо энэ парагийн хангамжийн одоо лицензийн IBM гэдэг компанитай 19-ний гэрээ байгуулад. Гэхдээ энэ гэрээ бол өөрөө бас их очиртай гэрээ ш та Монгол нь бол яг зөв програм болоод хаа сахиул байна. Энэ бол өөрөө тийм одоо жид болгон одоо нэмэлт төрөөс өгдөг програм. Энэ татврын албаны систем, статистикийн газрын систем бүх юмтай бүгдтэй холбогдсон одоо хамгийн соёлын цогц програм энэ бол. Эрдэнэ тод баг ийм програмтай газар бол зөвхөн л байгаа энэ бол. За тэгээд цааш иргэд одоо нөөц өгч байгаа байдлаар бол бас яах вэ тэгээд янз бүрийн асуудал байна. Шинэ хуультыг хэрэгжүүлж дөнгөж эхэлж байна. Тэгээд хүмүүсийн одоо тэнд аль үсээр хамрагдах тийм хүрээлэл нь их бага байна тий. Энэ тухай ойлголт маш их бага байна. Тэгээд одоо сая засгийн газраас 2016 оны 2 сарын 1-ээс нөөтийн одоо буцаа олголтыг өгч эхэллээ шүү дээ. Тэгэхдээ ерөөсөө хүмүүс чинь гинц сэрсэн айтаа ерөөсөө эн чинь үний юм байна. Эн чинь одоо ийм бодиттой юм байна. Миний дансанд одоо 150 сая төгрөг, 10 сая төгрөг, 20 сая төгрөг ард ирчлээ. Би чамаас чи ерөөсөө надад нөөт өгдөг юм байна. Би тэр юмаа чамаас нэхэж байна одоо бараг 2 жилийн юмыг чамаас нэхмээр байна гэдэг. Гинт л зүгээр явж байгаа л одоо гинт л нэх мөнгөний сураг сонсчаал нэг боо юм сенсац зарцсан үйл явдал болоод байгаа хөхгүй ерөнхийдөө бол. Тэрнээс одоо бидэрт бол тэр нөөтийг өгөхгүй тэрээ цааргалсан тийм бол ерөөсөө байхгүй. Тэгээ одоо 2017 оны 2 сарын 16-ны 12:38 минутанд нэг ширхэг орс давс авсан хүн тий. Энд дэр амар очиртой байсан манадаар. За надад мөнгө өгөөд хариултаа авсан. Та яахан хүлээж яхад мөнгө авчихжээ штэ гэсэн. Тэрний урт толд 48 бараа автсан 2-3 хүн байгаа хгүй юу. Гэтэ манайх бол аюу хурдан уншина. Энэ бол уншихтаа нэг 4-5 минутын л явдал байхгүй юу. Уншаа гарах хооронд бол. Тэгэхэд тэр хүн бол тэр хооронд надыг 48 хэлээмээр доромжилгаад одоо юу байдгийг одоо Монгол хүний амнаас гарахааргүй тийм мохомо хоёу гараад одоо хараагаад өрөөгөөд ингээ гарч байгаа байхгүй юу. Тэгээ би гарангуут үнэхээр одоо энэ хүн бол тийм их одоо ундууцаад одоо гомдоод байгаа юм бол гэж би энэ унд цаг сар минуттайгийн одоо ингээд бичсэн байгаа юм энэ дээр. Манайхаас камертай шүү дээ энэ дээр бол. Тэгээ бүх юм бол одоо ингээд баталгаажсан байгаа аахгүй юм.
аймгийн хэмжээнд 300 гаруй хүнсний дэлгүүр 10 орчим худалдааны төвөд үйлчлэгээ үзүүлж байгаагийн дийлэнх нь орлогын хэмжээ хүрдэггүй гэх шалтгааны улмаас татрын баримтыг иргэдэд олгодгүй. Нөгөө талаараа иргэд өөрсдөө баримт хэвлэдэг газраар үйлчлүүлэх сонголтоо зөв хийдэггүй. Үйлчлүүлсэн ч байгууллагаасаа баримт авахыг шаарддаггүй байгаатай холбоотой юм а. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр иргэдийн эндрийн мөрөөр бас мэдээг бэлтгэн өргөж байна. За иргэдээс бол хүнсний захын хажууд байрлах энэ болортуу ерөөсөө ий баримт хэвлж өгөхгүй байна гэж мэдээлж байсан бол яг газар дээрх нөхцөл байдал бол 2-3 ий баримт хэвлж байгаа машин байна. Иргэдэд тухай бүртний баримтыг хэвлээд өгчөж байна. Ийм байхад бас зарим нэгэн иргэд бас хүндрэл учруулж за сая өнгөрсөн 7 хоногт ий баримтын буцаан олголтоо иргэдийн дансанд орсонтой холбоотойгоор гинт сэрсэн юм шиг л ер нь ий баримтаа өмнөх бас хугацааны ий баримтуудыг шаарддах ийм асуудлуудаас юм ашиг хэмжээгээр гарч байна гэдгийг бас худалдаа эрхтгчид хэлж байна. За энэ бол иргэдийн өөрсдийнх нь 100% хариуцлага гэдгийг бас иргэд өөртөө ухамсарлах хэрэгтэй. Тухайн цаг үе болгонд өөрсдөө баримтаа шаардаад авах нь хүлээгээд авах нь иргэдийн бас хариуцлага юм а гэдгийг бас энэ мэдээллээрээ дамжуулан хүргэж байна. Автобус. Зарим нөгөө нэг сая төгрөгийн нөгөө нэг юу нэг машин гэлөө. Тэр нь байхгүй хүмүүс бол өгөхгүй байгаад ахшгүй л нь шүү дээ. Хаяа зүгээр картаар ингээ уншуулдээ шүү дээ. Тэр картаар уншуулахаар баримт нэг өгч байгаа. Манай тэнцэгт илүүр л авах оролт. Аавлах байх уу? Аав нь тэр зэргүүд бид нар чинь нөөт юутай юм чинь бүх дэлгүүрүүд авна. Энд тэр бол завхууд бол ерөөсөй байхгүй. Тэр нөөцийн баримтыг ах нь их авдаггүй шүү дээ. Тэгээ нэг одоо чинь тэгээд ер нь хэвж өгдөг дэлгүүрүүд байх юм уу? Ер нь байхгүй шүү дээ. Харин яг нөгөө электрон бараа юу энтер ахвал тэрүүл өгдөг юм байна лээ. Тиймээс энэхүү аж ахуй нэгж дэлгүүрүүдэд ямар зохицуулалт хийгддэг талаар тайлбар авахар татрын хэлцгийг зорьсон боловч сарын дунд үе татрын тайл авч байна. Энэ бол иргэдийн хариуцлагын асуудал. Үнэхээр баримтаа авч чадахгүй байгаа нь үнэн бол татрын хэлтэс өргөдөл гомдлоо өгч шалгуулах ёстой. Гэхдээ ихэнх тохиолдолд иргэд тухайн баримтаа авсан байдаг. Татвар төлөгч худалдаа эрхлэгчдэд ч гэсэн бэрхшээл байдаг. Түүнийг бид ойлгох нь зүй ёсны хэрэггээд ямар нэгэн яриа өгөхгүй завгүй байна гэд мэдээлэл өгөхөөс татгалцсан юм а. За улс орон даяар татрын хэлтсүүд одоогоор ачаалтаа ажиллаж байгаа нь үнэн ч иргэд татвар төлсний баримтаа авч чадахгүй байгаад том жиргүй хандаж нэг хэсэг хүмүүст л үйлчлж байгаа нь эндээс харагдлаа. Мөн тус байгууллагыг зорин үйлчлүүлж буй иргэдэд холбогдох албан тушаалтан хариуцсан мэрэгчлэн зэрэг нь хаан суудаг нь ойлгомжгүй хаягжилт дутуу. Үйлчлүүлэгчт нь цааш нааш сүлжээлдэн хинэгнээс нөгөө албан тушаалтныг асууж сурсан байдал олонтаа таарсан нь улс орон нутаг иргэдийн төлөө үйлчлэгээ үзүүлдэг төрийн байгууллагын үйл ажиллагааг тодорхойлж байгаа явдал юм а. Орхон аймгийн цадаагийн газарт 2017 он гарсаар сүлжээнд элсэж мөнгө авч чадахгүй хохирсан гэх гомдол мэдээлэл нэр бүхий иргэдээс иржээ. Эдийн засгийн хямралтай байгаа энэ цагт төрөл бүрийн сүлжээ нэрийн дор иргэдийн мөнгийг авч хохирох явдал гарч байгаа гэдгийг аймгийн прокурорын газраас сэрэмжлүүлэн хүргэж байна. Сүлжээг ашиглаж доороо хүн элсүүлж анх элсэн хүмүүс цалин ашиг авдаг энэ хэлбэрийн үйл ажиллагааг санхүүгийн пирамид буюу санхүүгийн ловер гэж нэрлэдэг байна. Энэ нь хуулиар хориотой. Харин ямар нэгэн бараа бүтээгдэхүүнийг сүлжээгээр дамжуулан худалдан борлуулдаг хэлбэрийг сүлжээний бизнес гэж нэрлэдэг байна. Бидэнд хамгийн ор жишээ нь Орифлейм. Борлуулалтын хэлбэр нь пирамид хэлбэртэй байж болно. Харин иргэдийн хувьд ямар нэгэн бараа бүтээгдэхүүн зарж борлуулахгүйгээр доороо нэгээс хоёр хүн нэлсүүлж өөр ямар нэгэн ажил хийхгүй мөнгөтэй болно гэж итгэж хохирох явдал ихээхэн гарч байна. Энэ төрлийн үйл ажиллагаа нь эдийн засгийн хямралын үед ихээхэн идэвхтдэг гэж байна. Тэгэхээр анхны энэ санхүүгийн пирамид гэдгийн үйл ажиллагаа бол бүр 19-р зуунд Америкт анх үүссэн Бонзи гейм гэж нэрлэдэг л дээ эдийн засгт л тийм. Тэгэхээр одоо бид бүхэн аль нь сүлжээний бизнес вэ? Аль нь санхүүгийн лувер байгаа вэ гэдэг дээр хамгийн гол ялгаа бол танд ямар нэгэн бараа бүтээгдэхүүн санал болохгүй байгаа бол энэ бол цэвэр санхүүгийн пирамид үе лувер юм. Тэгэхээр энэ дээр нэхэлж элсэн хүмүүс нь бол хождог. Яг тэгэхээр нөгөө доороо элсүүлсэн тэр хүмүүсийнхэн мөнгөөр тэр хүмүүс маань цалинжаад ашиг аваад явчихдаг. Тэгээд энэ үйл ажиллагаа тодорхой хэмжээ тодорхой хугацаанд үргэлжилнэ. Тэгэхээр үргэлжлэх хугацаа ямар байх вэ гэхээр хэр олон хүмүүсийг эсүүлж байна. Хэр олон том одоо олон хүн ам бүхий хот суурин газар улсад байгаа вэ гэдгээс хамаарна. За манайх шиг орондод 3-4 сарын хугацаанд бол настай юм шиг байна. Тэгэхээр цаашаа хүн нөгөө эсэхгүй болоод эхлэнгүүд сүйд эсэх хүмүүс мөнгө авч чадгаа байнгуд жинхэнэ асуудал босч ирж байгаа. Тэгэхээр бол яг том улс орондод бараг жил шахам үргэлжилдэг л дээ.
Гэхдээ одоо сайн мэдхгүй юм. Ер нь тэгээд юу л юм шиг байна шүү дээ. Миний бодлоор бол 111-ээ л одоо мөнгөийг л тийм юу гэсэн үг юм бэ? Луурцсан гэсэн юм уу? Тийм л гэж боддог шүү дээ. Ер нь сүлжээг нь сонирхдаг. Сүлжээнд орж исэн үү? Үгүй. Сүлжээний талаар ер нь мэдээлэлтэй юу та? Мэдхгүй. Үгүй. Сүлжээний талаар мэдээлэлтэй ер нь ойлгох хэрэгтэй юм гэж бодож байна. Буруулах гэж боддог шүү дээ. Ер нь итгэдэггүй шүү дээ. Сүлжээнд орооч гэл хүмүүс уцтаад байдгийн тэгээ ерөөсөө орж үзэж байгаагүй. Сүлжээ ер нь бол сүлжээнд зөндөл хийдэж штэ. Тэгээ хэлсчээч тэгээд найз нөхдөөс одоо саналуд их ирдэг тий. Ажлынхаа санал ирдэг. Тэгээ сүлжээ үе мэдээл сүлжээ чинь ер нь бол нэг лоори тэгээ амар хэлбэрхаа мөнгө олох тийм ээ. Тийм их хүл ялцсан юм шиг л штэ. Сүлжээнд ер нь итгэдэггүй. 2017 он гарсаар аймгийн цагдаагийн газарт сүлжээнд илсэж хохирсон гих гомдол мэдээлэл хоёр ирж шалгагдаж байна. За тухайлбал эргэд 62,500 төгрөгөөр илсээд мөнгөө 187,500 болгож өсгөн авдаг энэ төрлийн сүлжээнд илсэн орж хохирох явдал гарчээ. Одоо яг онгород бол нийтдээ гимтгэжтэй мэдээлэл бол 150 орчим ирсэн байгаа. Аймгийн хэмжээнд нийт гимтгэний мэдээлэл бол үн дээр цагдаагийн байгууллага шалгаад мөн орхорийн газрын ялтай ажиллаж байгаа. За энэ дотор одоо ерөнхийдөө бол Сэний таны асуугаад байгаа. Сүлжээний бизнес гэж яриад байгаа юм. Одоо ямар нэгэн сүлжээнд мөнгө өгөөд алдсан гэсэн хүмүүс бол бас нэр бүхий хоёр ирнээс ирсэн байж байгаа. А энэ одоогийн байдлаар бол цагдаагийн байгууллагад явж шалгах ажиллагаа явагдаж байна гэсэн шийдвэр бол гараагүй, үтсэн шийдэгтэйгөө. Ийм байдалтай байна. За одоо ерөн сүлийн үед одоо бас эдийн засгийн хямралтай холбоотой гэх юм уу. Иргэдийн мөнгөний хэрэгцээ их бий болсон. Үүнтэй холбоотой бас иргэдийн өөрөө элдвийн янзын амар аргаар мөнгө олох байдлаар гэх юм уу. Элдвийн сүлжээгийн нэрийн дор хүмүүсийн мөнгөийг авах хохирох асуудал ус гарч болдчих байгаад байгаа юм байтал бол ер нь их харагдчих эхэлж байгаа. Тэгэхээр одоо иргэд одоо энэ дээр бас анхаарах хэрэгтэй байна. Тодорхой ямар нэгэн үйл ажиллагаа эрхлэхгүйгээр үйлдвэрлэж эрхлэхгүйгээр төв зүгээр сууж байгаа мөнгө өгөөд авдаг гэдэг ойлголтыг бол ер нь байж болохгүй. Энэ бол сүлжээний жинхэнэ сүлжээний дээр суурилсан одоо лөөр бизнес юм гэдгийг бас ойлгох зүйтэй байна л гэж одоо иргэд дэлмэр байна. Эрэг үйл заагч одоо бусдын төргийг залим бичих явах гэдэг энэ байж байгаа. Бусдыг одоо төрөгдүүлдэг тодорхой бодит байдлыг говьл гаргаар за эсвэл тодорхой хэрэгтийг ямар нэг мэдээлэлээр юм уу борд үйл дээр төрөгдөж бусдын төрөнгийг давж байгаа үйлдэл хийж байгаа. А тэгэхээр энэ бол эрэг үйл заагдсан одоо бусдын төрөнгийг залим бичих явах гинтэрэг юм болох үл юм бүлтгэнтэй байж байгаа. Зүгээр энд одоо юу гэж хэлэх юм нөхөр одоо иргэдэд анхааруулж хэлэхэд иймэрхүү үйл ажиллагаа эдийн засгийн хямралтай үед илүү идэвхжих нь бол харагддаг. Маш олон оронд өөрөөр хэлбэл эдийн засгийн хямралд ирэнгүүт хүмүүс ямар нэг аргаар мөнгө олё гэсэн бодолтой болж эхэлт. Энэ дээр нь бас нөгөө хүмүүс маань дөрүүлж эхэлж ашиглаж эхэлж байгаа. А хоёрдугаарт манай иргэдийн амар хэлбэр аргаар мөнгө олох гэсэн энэ хүсэл дээр бас тулгуурладаг. Маш энгийн логик байгаа шүү дээ. Бид бол аливаа байлиг бол хөлмөрөөр л бүтээн. Гэтэл та юу ч хийхгүй зүгээр нөхөн эсвэлэл мөнгө төлчөөд ашиг авна гэдэг бол энгийн ухаанаар бодоод үзэхэд энэ бол өөр хэдэн уус харагдчих. Иймээс та амар хэлбэр аргаар мөнгөтэй болох танд ямар нэгэн бүтээгдэхүүн үйлчилгээ санал болгохгүй бэлэн мөнгөөр илсдэг сүлжээ гих зүйлд итгэхгүй байхыг аймгийн прокурорын газраас анхааруулж байна. Аймгийн судалгааны хамгийн газраас жил бүр төрийн бос байгууллагуудтай гэрээ байгуулан за төрийн чиг үүргийн үйл ажиллагаануудыг төрийн бос байгууллагатай хамтран гүйцэтгэдэг. Өнгөрсөн 2016 онд гэрээ байгууллага ажилласан төрийн бос байгууллагуудтай гэрээг дүгнэж за 2017 онд хамтран ажиллах чиг үүргийг гаргасан байна. Холбогдох хуульд төрийн зарим чиг үүргийг төрийн бос байгууллагуудаар гүйцэтгүүлэхээр заасан байдаг. Үүний дагуу аймгийн засаг даргын хамгийн газрын хэлтэс албад жил бүр төрийн бос байгууллагуудтай гэрээ байгуулан хамтран ажилладаг. Аймгийн засаг даргын хамгийн газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтэс өнгөрсөн онд төрийн бос 16 байгууллагатай гэрээ байгуулж 30 сая төгрөгийн санхүүжилтийг хийсэн байна. Орхон аймгийн засаг даргаас орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг төрийн бос байгууллагуудаар төрийн зарим үйлчилгээг одоо эрхлэх тийм ээ судалгаа хийлгэх одоо боломжтой зарим үйл ажиллагаануудыг төрийн бос байгууллагуудаар гүйцэтгүүлэх ийм гэрээг олол жил бүр байгуулсаар ирсэн. За манай хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтс дээр өнгөрсөн жил 18 төрийн бос байгуулах хүсэлт ирүүлээд үүнээс бол 16 төрийн бос байгуулгад нийтдээ 30 сая төгрөгийн одоо тийм ээ одоо төсвийг та өгсөн байдаг. За энэ жилийн хувьд бид нэр өнгөрсөн жил олгогдсон төсвийн хүрээнд за эдгээр төрийн бос байгууллагууд маань ямар ажил гүйцэтгсэн байна.
түүнийх нь үр дүн ер нь ямар байна гэдэгт одоо үнэлгээ өг. За хэрвээ тэр үйл ажиллагаа нь одоо амжилттай явж явах юм бол бид нар цааш нь үргэлжлүүлэн тухайн төрийн бүс байгууллагатай хамтран ажиллах. За шаардлага хангаагүй тийм ээ одоо өөрсдийнхөө одоо хариуцсан үйл ажиллагаагаа хангалттай төвшөнд хийгээгүү төрийн бүс байгууллагатай одоо дахин бид нар үйл ажиллагаа хамтран явуулахгүйгээр шийдвэрлэх зорилготой орно гэдэг нь хуралдаан хийж байна. Тус хилсээс дээрх байгууллагуудад гэрээнхээ хүрээнд хийсэн ажлыг дүгнэж байна. За ингэхдээ хийсэн ажлынхаа үр дүнд ач холбогдол өгнө гэж хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилцээнд дарга ярьсан юм а. Эрдэнтийн анхдагч илгээлтийн эзэд түрэн бас байгууллагаас өнөөгийн төр засгийн удирдлагуудыг огцруулах шаардлага бүхий чагсаалыг зохион байгуулахаар олжээ. Чагсаалыг энэ сарын 9-ний өдөр зохион байгуулна гэдгээ анхдагч илгээлтийн эзэдний төрийн бус байгууллагын гишүүдээс ирүүллээ. Эрдэнэт үйлдвэрийн их бүтээн байгуулалтанд гар бие оролцож явсан үеийн ахмадууд төрийн бус байгууллагт оролцож баримтуудыг дийлгэн дуу хоолойгоо илэрхийлэн гэдгээ хэллээ. Эрдэнэтийн аваа анхдагч илгээлтийн эзэд холбооноос Монгол улсын ерөнхийлөгч засгийн газрыг огцрохыг шаардан 50 жагсаал цуглааныг хийхээр болсноо мэдгдлээ. За жагсаалд анхдагч илгээлтийн эзэдийн холбооны 1300 гаруй гишүүн Эрдэнэт хотын их бүтээн байгуулалтанд гар бие оролцож явсан үе үеийн ахмад бурлууд оролцох гинэ. Чухам ямар учраас огцрохыг шаардаж байгаа үндсэл нь юу вэ гэсэн талаар тус холбооны тэргүүн Мөнхтөя тайлбар хийлээ. 50 цуглаа хийх гэж байна. За учир нь юу юм бэ гэхээр өнөөдөр Монгол улсын эдийн засгийг хямруулж тийм ээ тэгээд одоо эргээгээд одоо ард түмнээсээ одоо хандив нэхэж байгаа энэ төр засгийг огцрох гэж шаарддаг гэж байгаа маа. Авьяа байгуулсан ийм одоо сайхан азаа буурал одоо хөгшчүүд маань байж гин. Ээжүүд маань байж гин. Энэ бүхэн маань энэ бүх одоо хүмүүс маань өнөөдрийг хүртэл ажиллахтаа өнөөдрийн нийгмийг ийм болно гэж бол үнэхээр төсөөлөөгүй явж байна. Ард түмнийг ингээ уриалчих юм бол ард түмэн одоо хамаг байдгаа эх орондоо хайртай юм чинь одоо өгчихнөө гэсэн юм шоу тоглолт болоод энийг үзсэн иргэд маань энэ тоглолтод хандив өргөд одоо тасалбарыг худалдаж авчихын л гэсэн үг тийм ээ. Ингээх одоо маягтай одоо шоу зохион байгуулж чинь гэж би үзэж байгаа харж байгаа. Тус холбооноос Эрдэнэт үйлдвэрийн захиргаа удирдлагуудад удаатаараа анхдагч илгээлтийн эзэдэд Эрдэнэт үйлдвэрийн хувь хэсгээс хүртүүлж харж үзэхийг шаардсан боловч хариу ирүүлээгүй байна. Эрдэнэтийн бүтээн байгуулалтын анхдагч илгээлтийн эзэд өнөөдөр азаа буурлууд болсон ч төр засгаас ямар нэгэн тусалцаа дэмжлэггүй хөдөлмөрийн үйлсний хамгийн доод хэмжээгээр тэтгэр авч үр хүүхэд ач зээ нарийнхаа амьдралыг залгуулан зээл өрнөөс өрний хооронд амьдралаа авч яваа юм а. Тэд эдэр залуу халуунаасаа улс орны Эрдэнэт хотын их бүтээн байгуулалтанд зориулсан ч ямар ч үнлэмж гавья дурсагдахгүй байгаад сэтгэл гундуу явдгаа нуугаагүй юм а. Тиймээс ч Эрдэнэт үйлдвэрийн шинэ удирдлага баг хамт олонд эдгээр иргэдийн нийгмийн асуудалд багч гисэн нэмэр болох хүсэлт гаргасан за нааштайгаар хүлээ авсанд энхүү талархаж байна. Энэ анхдагч илгээлтийн эзэд энэ хотыг бүтээн байгуулсан Эрдэнэт үйлдвэрийг бүтээн байгуулсан энэ хүмүүст одоо энэ азаа буурлуудтай одоо сэтгэлийн хандив одоо сайхан одоо буйны одоо гараа сунгаач ээ гэл одоо маш олон 12 3 оноос хошил бичсэн. Тэгээ одоо өнөөдрийг хүртэл л одоо би нэг хүн бүрт нэг 3 сая төгрөгийн буцалтгүй тусламж гэж авах гэж чадаагүй. Харин одоо өнөөдрийн одоо энэ Эрдэнэт үйлдвэрийн захиргаа удирдлагууд бол маш нааштайгаар хүлээж авч. За 3 сая байли гэхэд бид нар ямар байдалтай туслах уу та нарт? Яаж дэмжих вэ танаа үйл ажиллагааг? Тийм ээ. Гэт одоо бас хамтарсан гэрээг байгуулъя. Одоо ингээд бидний хүлээ авч уул. За бид нар хүсэлтээ өгөөд ингээд одоо төлөөлөл удирдах зөвлөлийн хурлаа энэ сард болох юм байна лээ. Тэгээд одоо захирал нь одоо бадам сурын захирал бидтэй одоо нүүр тулж уулзаж цаашдаа одоо хамтарч ажиллах талаараа санал бодлоо илэрхийлнэ гэсэн байгаа. Тэгэхээр бид нар бол одоо энэ өнөөгийн энэ удирдлагуудтай бол маш их найдвар тавьж байгаа. Тэгээд бас үгээрээ даа уламжлаад одоо бас ажлын амжилт хүсмээр байна.
Энэхүү Монгол улс орныг эдийн засгийн хямралаас аврахын тулд иргэд хандив цуглуулж, аян өрнүүлж байгаатай холбоотойгоор тус холбооноос үүнийг төр засгийг удирдах буй Манангийн шоу гэж үзэн эсэргүүцлийн тайван цуглааныг ахмадуудын гаргасан хүсэлтийн дагуу зохион байгуулахар болжээ. Цуглааныг 2017 оны 2 дугаар сарын 9-ний 11 цаг 30 минутанд анхдагч жилгээлтийн эзний хөшөөний өмнөх талбайд зохион байгуулахар болсон байна. Жил бүр Монголын хохион холбооноос лиг улсын аваргыг шалгуулан баг тамирчдыг олон улсын чанартай тэмцээ уралдаанд шигшгэн бэлтгэх үйл ажиллагааг зохион байгуулдаг юм а. Тэгвэл энэ жилийн хувьд хоккейн лигийн хагас пеналыг Эрдэнэт үйлдвэрийн нэрэмж за Орхон аймаг зохион байгуулж шилдэгүүдийг Азийн аваргын тэмцээнд бэлтгэн оролцуулахар шийдвэрлсэн байна. Эрдэнэт үйлдвэрийн нэрэмжит Монголын хоккей холбооны лигийн аварга шалгаруулах шигшээ тоглолт Орхон аймагт зохион байгуулагдаж дөрвөн багийн тамирчид хурд хүч авахалж самбагаараа өрсөлдөлөө. Аварга шалгаруулах тэмцээний финалын шалгаруултыг үзэж сонирхохоор Эрдэнэт үйлдвэр болон Монголын хоккей холбооны удирдлагууд оролцож тамирчидд баяр хүргэсэн юм. Эрдэнэт үйлдвэрийн хангард баг Пластик компани Пластик Шарингол баг нуурын баг тамирчид амжилттай оролцож шилдэгүүдэ энхүү тодруулсан юм а. Нөгөө ага хоёр дараалж хоцсон. Одоо ингээ аврагын төлөө тоглож байна. Сэтгэл өндөр байна. Баяртай байна. А манай бэлтгэл бол ер нь дайггүй хангагдсан. Арын албаны хүмүүс. Тэмцээний зохион байгуулах гоё болж байна. Ер нь бол гоё. Манай баг мань хоёрт орчлоо сая. Тэгээд багийнхан та тус чадаагүй. Тэрэндээ жоохон харамсалтай байна. Багууд ерөөсөө хүчтэй шүү дээ. Ерөөсөө энэ Монгол тоглож байгаа бүх багууд бид нар орой болгон чадах. Чинэгээрээ хичээж байгаа орой болгоом сэтгэл хийдэг орой болгоом 7 цагаас бэлтгэдэг хийдэг. Одоо Японы Азийн тоглолт 15 17 тахилна. Тэгээд тэрэнд нь амжилт үзье. Монголын хоккей холбооны лигийн аварга шалгаруулах тэмцээний 1-р ээлж баг нуур компани нэрэмжит болж Улаанбаатар хот нь 12 сард зохион байгуулагдсан. За 2-р ээлж Пластик компани нэрэмжтээр зохиогдож финалийн аварга шалгаруулах тэмцээнийг Эрдэнэт үйлдвэрийн нэрэмжтээр Орхон аймагт зохион байгууллаа. Эрдэнэт үйлдвэрийн нэрэмжит Монголын хоккей холбооны лигийн аварга шалгаруулах шигшээ тоглолт Орхон аймагт энэ сарын 4-өөс 7-ны өдрүүдэд амжилттай зохион байгуулагдсан. Шарингол баг тэргүүлж хангард баг удаалсан юм а. Шарингол багийн хувьд шайфта лигийн аваргад 6 удаа мөнгөн медаль авч байсан бол анх удаа аваргын алтан медалийн болцол ханган цомын эзэн бас юм а. За энэ жилийн лигийн Эрдэнэт маш сайхан зохион байгууллаа. За энэ шигшээ шалгарсан 4 баг дөрүүлээ маш сайн бэлтгэлтэй. Яг ижлэгийн хэмжээний багууд байна. Тэгээ манай баг бол одоо өмнө 6 удаа мөнгөн медаль авчихсан. Анхныхаа алтан медаль явуул, анхныхаа лигийн аварга боллоо. Тэндээ маш их баяртай байна. Бид энд бас нэлээд сайн бэлдсэн. Манайх одоо лигийн аваргыг сүүлийн 4 жил авсан. Энэ жил одоо дид аварга боллоо. Ер нь эрэгчл урт хооч амжилтыг дахин давтна гэж бодож байна. Сая манай бас тамирчид гинтэл үртэл янз бүрийн асуудлууд их байлаа. Санхүүгийн бэрхшээл энэ асуудлаас болоо манайх сая дид аварга болсон. Монголын шигшээ багт манай 8-аас 10 тамирчин байнга нэр дэвшчихээдэг. Одоо манайх бол хуучин амжилтаа бол дахин давтна гэж бодож байна. Ер нь одоо манай хоккей холбоо бол энэ тэмцээнийг одоо тогтмол сайн зохион байгуулж ирсэн. Энэ жил 21 дэх удаага зохиогдж байгаа тэмцээр нь бас нэлээд онцлогтой боллоо. Энэ тэмцээнд бол тамирчдын бэлтгэл одоо нэлээд сайн. Манай хоккейн одоо өлгийн нутаг Шарингалын баг манд бол энэ тэмцээнд тамирчтай оролж одоо аваргын алтан медаль цомыг бол хүртлээ. Энэ тэмцээнээс бид нэг гонгол улсын шигшээ багийг бүрдүүлж Азийн өвлийн 8-р тоглолтод анх удаа одоо шайбтыг гохийн төрөл орсон. Энд одоо манай Монгол улсын шигшээ баг ингээд энэ 2 сарын 17-ноос 28-д Японы Хокэдо арлын Сапро хотод болох тэмцээнд одоо тамирчтай билж энэ шигшээ багийн тамирчид одоо энд Эрдэнэтэд үлдэж бэлтгэлээ базаан. Ер нь манай тамирчдын мэдгэл бас нилээ сайн байгаа гэж үзэж 100-ны манлаа их бүтээн байгуулалт Эрдэнэт үйлдвэрийн нэрэмжит Монголын хоккейн холбооны лигийн аварга шалгаруулах шившээ тоглолтын шагнал гардуулах ёслолын үйл ажиллагааны үеэр аваргын төлөө товлсон багуудын шилдэг тамирчдыг алдаршууллаа.
Тэдгээр тамирчид Эрдэнэ хотод бэлтгэлээ хангаж 10 хоногийн дараа Азийн өвлийн наадамд Монгол улсаа төлөөлөн оролцох оролж байна. За шагнал гардуулах үйл ажиллагаанд Эрдэнэ үйлдвэрийн үйл ажиллагаа эрхэлсэн захирал Монголын хоккей холбооны тэргүүлэгч Даваа Самбу, Монголын үндэсний олимпийн хорооны гишүүнд Гавьяат дасгалжуулагч Баясаглан Эрдэнэ үйлдвэрийн цех хилцэн удирдлагууд хүрэлцэн ирж хоккейчдэд хүндэтгэл үзүүлж, за энэ сарын 15-нд болох Азийн аваргад амжилттай оролцохыг хүсч баяр хүргэлээ. Өөр 21 цагийн мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Цагийн холбогдлоо мэдээллүүдийг та оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 18-21 цагуудын мэдээллээс хүлээн авч үзэхээс гадна MBTV HD телевиз сайтаас болон Эрдэнэт Инфо сайтаас хүлээн авч үзэх боломжтой. Үзэгч та хөтөлбөрийн төгсгөлд энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаарын мэдээллийг хүлээн авч үзнэ. Аглан андуулсан танд баярлалаа. Баяр та.